За, сайн байцгаана уу? Тэгэхээр багцын мэдээллийг хэрхэн шинэчлэх вэ гэдгийг харуулъя. За, жишээлбэл одоо энэ 22 оны багцууд бол 19 оны тушаалаар үнэ бодогдох ёстой. А гэтэл энд бол үнэ нь арай өөр байна. Тэгэхээр энэ мэдээллийг яаж шинэчлэх вэ гэхээр, за, энэ нөгөө бэлэн багцууд татаж авах гээд нэ үүлэн дээр доошоо сумтай товч байгаа. Тэрийг л дарчихна. За, ингээд дарчихъя. За, ингэхээр 7 багцын мэдээлэл шинэчлэгдлээ гээд хариулж байна. За, ингээд нөгөө 22 оны багцуудын мэдээллийг ингээд дахиад харъя. За, би энэ 22 оны багцаа шүүгээд харлаа. За, ингээд шүүгээд харангуут багцын мэдээлэл нь өмнө ингээд шинэчлэгдээд орчихсон байгаа. За, ийм амархан байх нь ээ. Амжилт хүсье.